Ba nó Ba sa ma nó ba yin jirgal akh ma nó Ba ti na za odrim te khurgi odrig sa khong gurj nu ta za tan te godo nislel ulan badra otos otosta mint julge delhi mongolchod online radio gos olbogdsan baga ma takhar yun yum tan tursu odrim baire mint ekh hundtkh urgi За энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хайрцд туу ган зөргийн гэр бүлээс танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Оо за баярлалаа. Тий. Дүүнийх нь тгээс мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээвэн сонсох боломжтой байна уу? Оо за. За тэгвэл. Хоёулах нэр нэг 5 минут болохын та гар утсаараа сонсоход болно. Оо за. За тэгвэл дамжуулж өгөө танд. Юуны мэн хайртай ахтаа энэ хөө сайхан өдрөмдэй хөргий орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдрийн мэндийг таньда хүргэж байна. Хангаан сүрлэг уулс шиг хажууд нь байхад нөмөртэй цэлмэг тэнгэр мэлтийг шиг цайлган цагаагсантай тахаараа дуундар нь хаанч явсан баг харахаж ийм сайхан ахтай да үнэхээр их баяртай явдаг шөө. Дэлгэж барьсан хадаг шиг дээдлэн хайрлах ах минь дэндүү их хараар өсгсөн дэлхийд ховрох ахтаа хязгааргүй хайртай шөө. Ахихаа ажил амьдрал бүх зүйлд над шаргал хамгийн сайхан мөгдөйг өсгөн гөрөө төрсө баярын мэндийг таньдаа хүргэе гэд дуучин Батуулдын дуулсан ахын сэтгэл хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёлаа дүүнэрийнх нь танд зориулсан дууг сонсоод иргэд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Дэлгэж барьсан хатаг шиг дэлгэн хайрлах нутгийн улаа дэндүү их хайраар өсөгсөн дэлхийд ховорхон минийг хамгар ах миньдээ дэндүү их хайраар өсөгсөн Дэлхийд ховорхон минь хамгар ах миньдээ Санаж үлээсэн сэтгэл шиг Сүслэн залбирлаад нутгийн улаа Сайхна сайхан амьдралд минь суурагсан ганцхан минь сүшэг ах миньдээ Өнөөдөр төрсөдөрөнд дохоож буй хамгаас хайртайхаа баян жиргалдаа төрсөдөрийн баярын мэндийг хүргэе. Сайхан ахтаа хязгааргүй хайртай шүү гэд хайрт туу ган зөргийн гэр бүлээс илгээсэн мэдчилгээг дөнгөж цай хүргэж дууслаа. Зэрэгд баян жиргал ахтаа холбогдъё байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бас бичлэг болоо үлдгийн энэ хүмүүс танд дүүнэртээ бас хандаад хэлэх үг байгаа болоо. За
хоёр удаа баярлалаа гэж хэлээ. Хайртай шүү оюутудаа. За тэгэдэггүй яах вэ? А таних амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлсээр өргөж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан тэмдэглээрэ та. Баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.